Энэ хот миний төрсөн нутаг. Бас нүүдэлчдийн суурьших буйр. Тойроод буусан гэр хороололд тоглож наадах хүүхдүүд олон. Унадны ус бохирдол гээд Улаанбаатарын зовлон их ээ. Холын нутгаа орхиод хот руу чиглэсэн урсгал хоол хайсандаа биш, 21-р зуун руу нүүж явна. Хайртай хотын минь хааяа улам улам дийлнэ. Харанхуй болоход харин тал нь гал түлнэ. Бүдүүлэгтээ тэд утаа хаядаг юм биш. Бүрэнхий болоход даарахгүй тул дулаацдаг юм. Иргэдийнхээ итгэлийг 20 илүү жил авчхаад эцэст нь Интерполоор эрен сурвалжлагддаг 20 дугаар зуун дууссан. Хорооллынхон хангалттай хүлээсэн. Сүндэрлэх нь хот маань мөнхөд орших үнэтэй. Сүндэрлүүлэх цаг хугацаа харин алтнаас ч илүү үнэтэй байна. Гэр хорооллын дошин дээр Олимпийн аварга төрсөн шиг энэ хотоо бид Олимпийн хот болгоно. Хээгүй жүдэгтэй зам бүхийнхээ тэвжээнд үлдэх. Хэрсүү ухаан чадвар нь төрийнхөө төлөө зүтгэх. Улаанбаатарчууд бидэнд эргэлзэх цаг алга. Энэ хэвээрэн үлдэх хүсэл бүр ч алга. Илүү эрчээр, илүү хөгжил рүү. Монгол улсын төлөө.